48 цагийн дотор түрээсээ төлөхгүй бол албатан гаргана. За гарч ажил хайсан. Ер нь Монголд юу хийвэл хурдан баяжих бол? Та нарт санаа оноо байна уу? За манай нэг найз уулнаа сайхан бууж ирсэн юм байна. Тэгээд сая надад тохиолдсон явдлыг сонсоод галзуу санаа байна гинэ. Тэгээд намайг хүрээд ирээ гэсэн. Одоо очиж ямар санаа гэдгийг сонсцгоё. За сайн уу бэб? Юу нээр харанхуй газар сууж байгаа юм бэ? Ашгүй чи хүрээд ирвүү бэб. Нааша хүрээд ирээд суучих. Маш их мөнгөтэй болох арга олсон. Хоёулаа банк дээрэмдэн. За, энийг хардаа. Хоёулаа эхлээд банкнд ажилд орно. Юу хийх нь хамаагүй, гол нь ажилд орно. Тэгээд тэдний юу л хийх гэсэн тэрийг нь хийх болно. Нэг хэсэндээ итгэлийг нь баг багаар олж авна. Тэгээд яг яаж мөнгөө авна гэсэн үг вэ? Одоо хамгийн гоё хэсэг нь тэд нар өөрсдөө ч мдээгүй байхад мөнгө нь бидний данс руу баг багаар орох болно. 7 хоног өнгөрнө, сар өнгөрнө, 1 жил, 10 жил. Тэд нар өөрсдийгөө дээрэмдүүлсэн гэж мдээгүй байхад хоёулаа тэндээс юу ч болоогүй мэт зүгээр л хаалгаар нь алхаад гарна. За, ямар байна? Аймаар гоё санаа байгаа үсттэй. Би шүнжин бодож онсон шүү. Йоо, мал минь наад хийх чинь ажил гэдэг юм. Бүтэхгүй нэрээ дуус. Ийм тэнэг юм ярьж байхын оронд явж өмд олж өмсөөч чи. Өнөөдрийн бичлэгтэй хамт байсанд маш их баярлалаа. Лайк, фоллоу хийгаарай. Kiss.